За манай гүндэг ма та бүхэнд илтгэсэн өөрийнхөө амжилтыг харж байна. За 2 дугаар хайрц дорцрынгийн мөнх хоёр явж байгаа. Ингээд үндсэндээ Монголын 2 тамирчин. За дэлгэцнээ мөнх хоёрыг та бүхэн харж байна. А гүндгэмээ маань дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс хүрэл медалийг 2006 онд авч ирсэн. Энэ зайда 785.2 оноогоор одоо хүрэл медаль авч ирсэн. За Азийн аварга шалгуулах тэмцээнд мөн хүрэл медалийг 10 метрийн зайд 2005 онд авч ирсэн. За дэлхийн цомын тэмцээнээс 3 алт 2003 хүрэл нийт 8 медаль авсан. За мөнх хоёр гүндгэмээ хоёр одоо зэрэгцээ 1-2-т явж байгаа хоёр тамирчин одоо яг зэрэг буутах ёстой. 1.6 оноогоор илүү байгаа юм байна. Чухам яагаад сая одоо юу болчихв? За энд мэдээж одоо жоохон сэтгэл зүйн хувьд бол энд бас юу гарч л байгаа л да. За медаль эзэн, алтан мөнгө медаль эзэн. Мөнгө хүрэл медаль эзэн. 28